Эхлэх бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Тэгээд ер нь их орныхоо газар ширхтээ холбоотой энэ эрх ашгийг хүндсэн ийм хуулийн зүйлийг заалт одоо энэ төсөл санаачилж хэрхэвч болохгүй. Энийг бол ер нь игдэн тассан зогсоохгүй бол энэ үе үеийн парламентд одоо ийм санаархал юмнууд явдгаа. Төрөн одоо би яриад байгаа тэр центр голдын тэр ноён уулын алтыг авахтай холбоотой стратегийн чухал ач холбогдолтой газруудыг улсын хурлын одоо тогтоол гаргуулад эндээс хавцлаад гарч ирсэн тухай 12-аас 16-ны асуудлыг ярьж байгаа юм. Тэгээд тэр үед бол бид их хурлын гишүүнээр ажиллаж байсан үнэн. А гэхдээ бол үнэхээр одоо цөөдөж байсан шүү. Тэр цөөдөж байсан ч гэсэн энэний эсрэг их энэ их орныхоо одоо нийтлэг эрх ашигын төлөө бид бол хатуу байр суурьтай ингэж явсан. Энэ илэрхийлсэн байр суурь эсэргүүцсэн энэ бүх юм бол одоо их хурлын архивт байгаа. Видео аудио бичлэг бүх юмнууд нь байж байгаа. Бичиг саасанд энэ нь одоо бичиг баримтанд үлдсэн байгаа. Ийм зүйл юм шүү. Үнэхээр одоо харамсалтай. Энэ ер нь зөвхөн цааш нь ярих юм бол энэ 2006 оны ашигт малбалын тухай хуулийн шинжилсэн найрамдлаар өнөөдрийн одоо бид нар алдаагийн засч чадахгүй байгаа уюутлын том ордын асуудал. Үүний дараа одоо тэр стратегийн ач холбогдолтой орд газруудаа авч чадлагүй алдсан тухай асуудал. Энэ ноён уулын алтны асуудал гэдэг энэ олон асуудлууд л хөөрч байгаа шүү. Тийм учраас бол тухайн үед ямар байсан гэхээр зэрэг төрийн гурван өндөрлөг бол өөр байр суурьтай. Үнэн өөр байр суурьтай байдаг юм уу? Худлаа өөр байр суурьтай байдаг юм уу? Тэр нь тусдаа асуудал. Тэгээ энээс болоод одоо миний төрөөний хэлээд байгаа энэ том ард газруудын хувь заяа бол үнэхээр хүнд байдал руу орсон шүү. Харин сайшаалтай нь бол энэ үед ялангуяа энэ сүүлийн одоо хоёр бүрийн өрхийн хугацаанд бол төрийн одоо өндөрлгүүд гэж ярьдаг ерөнхийлөгч хурлын дарга ерөнхий сайдуд бол нэгдсэн нэг байр суурьтай байж байгаа нь энэ их орныхоо одоо баялагт эзэн байх энэ газар нутгийн бүрэн бүтэн байдалтай холбоотой асуудлуудад бол одоо ер нь ихээхэн ахиц гарч байгаа шүү. Тэр ноён уулын одоо зовлонт энэ цаг хугацааг бол эцсийн цэгийг нь хөрсөх ерөнхийдөө сайдын одоо засгийн газарт тавьсан шүү. Ноён уул тос тосон бомбын оролт, Салхид, Багнуур, Эрдэнэ. Ингээд одоо оюу эрдний засгийн газрын үед Зандан шатрыг их хурлыг даргалж байгаа энэ үед энэ 103 дугаар тогтоол энэ оюу толгоон одоо ихний найштай алхмыг одоо бид хийсэн. Эний цаадад өчнөө асуудал байгаа. Энэ бүхнийг бол бид нар цэгцлэх ёстой. Би одоо шаардаад байгаа шүү. Энэ стратегийн ач холбогдолд ахаар ордуудыг хэсэгчилсэн. Стратегийн ач холбогдолд орхоор ордуудын одоо нөөцийг нь илт бууруулад одоо яригдж байгаа юм бол хөшөөтийн орд байна. Коксц нүүрс. Баруун алс хязгаарт байгаа учраас энд анхаарал тавихгүй ингээ яваад байгаа юм. Энэ бол жишээлх юм бол 400 сая тонноор тогтоогдсон нөөц өнөөдөр 120 сая тонноор тогтоогдсон тухайн асуудал яригдаад байгаа шүү дээ. Ингээд багсгаж гад одоо стратеги ач холбогдол үхэ орд газруудаас гаргадаг ийм одоо олон асуудлууд байгаамаа. Тэм учраас бол энэ газар хөдлөлтөй холбоотой асуудал. Мөн л одоо 12-аас 16 онд энэ бэлчээрийн тухайн хувьд оруулж ирээд ингээд бэлчээрийг одоо цаа талд нь хашаажуулах тухай ийм асуудал гарсан. Тэгээ ажлын хэсгээр бид нар одоо хөөцөлж жагаад энэ Өвөр Монголын яг энэ чиглэлээр одоо мэрэгсэн профессор Эрдэмтдийг авцарч хилцүүлэг зохион байгуулсан. Танд бол үнэхээр одоо энэ Монголын нүүдлийн энэ уламжлалт мал аж ахуй яаж хэрхэн одоо хүнд байдалд орсон талаар бол маш тодорхой одоо танилцуулгыг хийсэн шүү дээ. Ингэж яаж одоо тэр бэлчээрийн хуультай асуудлыг бид нар зогсоож ирсэн. Ингээ ярих юм бол өчнөө олон асуудал байдаг юм аа. Тийм учраас одоо үе үеийн парламентаас нөхдөдөөс хүсэх юм бол энэ улс оршихуйн үндэс энэ газар шаруултай холбоотой юм дээр одоо тун хатуу байхгүй бол болохгүй шүү. Ямар санаануудаа одоо ийм юм оруулаад ид. Энийг бол тэр шалгадаг үздэг байгууллагууд нь та хатуу шалгаж явах хэрэгтэй гэсэн ийм санал гээд энэ хуулийн зөвлөгийг дэмжиж. За гишүүд үг гэж дуслаа, дэмцээ үг хэлсэн гишүүд байна.